За би бол өөрөө багшун. За орлогосоо давсан зээл төлдөг хүн. Ийм болохгүй байгаа, бүтэхгүй байгаа. Улс их орныхоо тэр их нүүрсний их хулгайч одоо бидний баялагийг завсан тэр хүмүүсийг л ил болгохыг энэ залуустай нэгдэж шаардж ирсэн. Айгүй их мөнгөтэй сурч байгаа байхгүй юу? Айгүй их зардал биднээс их гарчээ. Тэр цума үн айгүй хүндэр болж байна. Үнийг хөөрөгдөх гэдэг бас өдөр өрт тусан талхны мөнгө чихэр мэхэр гэл бүх юм нэрээ үнэхээр өшин. Яаж тэрний мөнгийг арай нэг багасгах те одоо тэр нөгөө нэг 76 эдсэн одоо тэр хэдийн их найт тэр бүм найт тэр нүүс тэдний мөнгийг буцаж оруулж ирэх юм уу? Босын төсөвтэй буцаж хураах нэг эргэлтүүлэлт хийх. Юу ирээдүг яг өөртнийхөө ирээдүйн төлөө л чагсаж байна. And that's the reason why a lot of government members are richer and living luxurious life than like the citizens. And how they could just be like so calm when the citizens are like buying bread like by slice, not by the loaf. So that's the reason why I'm protesting today for the good of the people.